Белек нүдний массажны аппарат. Сайн байцгаана уу. Ингээд бүгд нэг төгтөд ард уусаад үйлдвэрлэгдсэн Белек брендийн энэ хүн нүдний аппаратыг өнөөдөр би дүүтэйгээ танилцуулахаа эндэрчээд байна. За, энэ хүн аппарат нь дөрвөн төрлийн үйлчилгээтэй. За, мөн дээрээс нь та 15 минутын турш нүдэндээ массаж хийлгэснээр одоо нүдний хараа муудах, за мөн дээрээс нь одоо сүүлийн үед одоо бид хүүхнүүд бид нар чинь зовлон болоод байгаа хөнхөө нүдний дурлалын үрчлээс, за мөн хөхрөлт, ядарганаас болж үүдс одоо тэр уутан цэвдэг бол энэ бол хөнхөн бол хэмжлээд өгөх юм байна. За, дээрээс нь сайхан айтай бүх төрлийн одоо амраах ай одоо энэ дотор байдığım өөрөө тааж гисэн сайхан дуртай дууга энэ суулгах бүрэн боломжтой. Ингээд үүтэйгээ хамтдаа бүгдээрээ массажны хэд шидийг үздцгээе. Их ачаалттай ажилтг хүмүүс нүдний өвчтэй, толгоо өвддөг, мэдрэлийн хатраганд орсон, нүд тойрсон үрчлээтэй, ахлах дунд ангийн сурагчид, компьютер дээр удаан ажилтг хүмүүс хэрэглэхэд тохиромжтой. Онцлогуд. Ухаалаг хийн даралт. Нүдний чухал цэгүүдэд дарж, мэдрэлийн цэгээр дамжуулан ядаргааг тайлна. Тогтмол дулаан. Carbon fiber технологиор арьсанд дулаан массаж хийнэ. Чангарсан булчин суллаж арьсыг уян хатан болгоно. Соронзон бясалгал. Сөрөг цэнэгтэй хэсгийг нэмэгдүүлж идэвхжүүлнэ. Чичирхийлэх массаж. Нүдний булчингийн хэсэгт чичирхийлэлт өгч, цосны эргэлтийг сайжруулна. Хөгжим. Алжаала ядаргаа тайлах дуунууд болон өөрийн дуртай дуугаа суулгаж намхан сонсож болно. За, тэгэхээр 15 минутын үнэхээр сайхан Белек брэнд хаа нүдний аппараттай өнгөрүүлж алжилт тайлж өнгөрүүлж чадлаа. Ойр өдөр нэг толгоо өвддөөс энэ ялангуяа ер нь их мэдрэлийн ядарганд орох гээд байгаа толгоо нь өвддөг болсон тийм хүмүүст бас их зүгээр юм байна. А дээрэс нь бүх насны хүмүүс хэрэглэж болно. Эрэгтэй, эмэгтэй, хүүхэд хэлтгүү. За тэгээ хүүхдүүд жишээлбэл их одоо утас үздэг тий, тоглолтог, зурагт үздэг. За яг тийм хүүхдүүдтэй эцэг эхчүүд маань бас хамтдаа нэгийг авчих юм бол одоо гэр бүлийн хідэн ч гişүү хэрэглэж болох байгаа байхгүй юу. За тэгэл 15 минутыг та өөрийнхөө нүд өөрийнхөө одоо яг хайртай эрэгтэндээс анхаарал хандуул зарцуулаарай. За дээрэс нь хамгийн гоё нь хараа. Ингээд ихэвчлэн жижиг юм болчихдээ. Тэгээд бүсгүүчд бид нар энэ тэнд явахдаа цүнхэндээ. За ялангуяа надад таалагдсан ингээд ихэвчлэн орчвол нөгөө ачаа баг эзэл хөнгөн онгоцонд нөгөө нисэхдээ бид нар олон цагийн нислэгт явах хэрэгтэй болдог штэ. Тэр үедээ сайхан бүгдээрээ энэ Белекрийн танд нүдний аппараттай байж болох нь шүү дээ. За ингээд үнэхээр их таалагдлаа. Өнөөдөр зөвлөд би энэ Белекрийг сонголтаа баярлаа. Белек нүдний массажны аппарат. Харилцах утасны дугаар 88 5 59 58 9332 66 32